За сайн бацхан үзэгчтэй Mike the Friends podcast-ийн бурхан мэдхгүй хэддгээр дугаар гэлээ. 26. Тэгээд бид гурав үүлэн дээрх студиэс мэдтэлж байна та бүхэнтэйгээ. Одоо нэр нь шууд гараад ирж байгаа юм шүү бичлэгэн дээр. Нэр тийм шүү дээ. Анх удаа ингээд онлайнаар ингээд подкаст хийж байна. Тэгээд подкаст эхлүүлэх гэж бас бүтэн цаг наацлаа. Гаалраас яа тохиргоо тийм хийх гээл нэг нь болонгод нөгөөх нь болохгүй бас ихэл наацлаа. Тэгээд арц ихэж байна. Ингээд подкастынхаа дэлгэснийхөө өмнө тутсан сууж таалан сойрох нь уу. Тэмээ манай нэг подкастын гишүү маань та хамгийн ойрхон байгаа. Маш ингээд онлайнаар хийх шаардлагатай болсон. Тэгээд яг гоо мэдээж нэг нь байхгүй ч юм уу гэдэг шалтгаанаар бид нар таслахыг хүсээгүй. Ямар ч гэсэн юу дараагийн эпизодыг хүргэе болгоё гэдэг. Тэгээд ингээд онлайн шийдлийг олоод ингээд төршилж байгаа. Дараа нь болоод байвал онграасаа дандаа гэрээсээ идэх гэж. Юуд мөсий хай. Тэстэр машимик гэж зарыг. За сэнсэх юу яцхандаа залласаа. Дугаар орлого 2-7 хонлоо. Тэглээ те. Сайхан амарлаа. Хэлцээ бас жоо над нэгдэглээ. Жоо наацгаа залах юм бол шигээ 34 мөр гарчтэй. Будапештэд. Нэлээд халуун байна. За тэгээд би Монголд ирээд жоохон нойрны бишээ цагийн зөрөө гарааг бас жоохон хэцүү юм байна. Өчигдөр одоо үүрийн 4 цаг болсон. Замдаа ядаруу замдаа хэрэг дөрөв. Бараг 12 цаг тий 13 цаг. Нэрийн юу болсон ш нэрээ? Франкфуртаар Улаанбаатар ниссэн баггүй. Будапешт Франкфурт Улаанбаатар гээд. Тэгээд энэ яг нисхийн өмнөх өдөр нөгөө нэг Иран Израиль орч нөгөө буужин хоорондоо байлдаад. Тэгээд шууд Мят шууд ингээд хойгоор Сибирээр ниссэн. Шууд Берлин гээд шууд Финлянд оронготой Финляндаас Оросын одоо Питер хойгоор яваад. Тэнгүүтээ сургууд мөргүүд хоошоо ингээд Красноярск гээд Сибирь. Тэгээд ирхүүгээ тэгээд хоошоо Улаанбаатар гээд. Тэгж ирсэн. Яс түүхэндээ ажилласан. Дондор нь яа. Яаглаас энэ хаагаад байлддаг. Доор нь ингээд Израиль, Иран хоёр байдаг. Жоох яг Туркийн газар нутаг дээгүүр л ингээд зай байгаа. Тэрүүрчд бүх онгоц шаваарлаж байгаа юм. Зам болтгоо. Тэ флайт 24-оор ингээд харах юм бол тэрсгч бүр шав шаварлаж бүх онгоц нэр юм яа. Яа тэр Туркийн зүгээр ингээд өсөдлөө зарцаж байгаа. Диспетчерүүд нь. Тэ. Стаар болж байгаа. Замаа мэддэг юм байх та шинэ замаар яваад гэл. Онгоцны зэгч гайг л. Тэр юу яа тийм хэл кодоор явж байгаа тийм. Тийм угаасаа ингээд нэг агарын ингээд одоо манай зам гэж үүдэг шүү дээ. M1, M2 гэдэг шиг тийм замууд байд юм лээ. Тэгэл за тэрүүгээр яв гээл. Код өндрийн нөгөө. Код тэгэл ерөнхийдөө тэгэл авто пайлот. За тэгэл өчигдөр юм хянаал юм. За тэгээ яг юм гарч ирэх юм бол цахилгаан одоо нэг нэг боромороо тий цахилгаантай боромороо тий тандарч доор мэдрэвэл ялцчихгүй нэг гараа ашиглалээ. Тойрж явахын тулд дээгүүр нь доогуур нь хаагур нь гэдэг. Чи өөр доолингоор ярьсаар байгаад тандарч доор нь болцсон өөр. Яг тийм болчихсон шүү. Яг янз хэлээр орж ирээ баларсан шүү. Гана өнгөрсөн 7 хоног ягаад дугаар ороогүй талаар Өнгөрт нэгт өдөр амралтай байсан тий. Өнгөрт одоо тэд яг ямар амралт байсан бэ одоо нэг Христэнд дахиж сэрсэн өдөр нөлөөлөө эргэн замбилсан өдөр нөлөө тий. Тэгээд улаан өдрийн баяраас хэдэн 7 хоногийн дараах нэгт өдөр тэгээ бүх юм амраад манайхан тэтлээ нэг өдөр бичдэг тэгээд нэг өдөр бичээдаггүй тий. Студ хаасаа гэж. Тэ студ алдаа тэгээд өөр цаг авах ихлээр өөр цаг болдохгүй. Цаг нь бүгд дүүрсэн тэгээд тий. Тэгээд дугаар ажилладаг байна.
Тэр яач анзаараагүй анхнаасаа бүр Харин тийм. студид бүгэлцсэн байсан тийм. За тэгээд Тэр бас тэр хоёр толгой дээр хамт байсан. За яг уралдаа яг үзсэн үү яг Гүйгүй би үзэж чадаагүй. үзээ. Чи уус нэг тийм байхгүй. Тэр өнөөдөр чи тулаас сууж хагаад VPN гэж үзсэн чинь FTV чинь F1 TV чинь бас ухаантай шууд VPN чинь блоклчихлаа. Үзэл VPN ашигласан тийм шууд мэдчихэж байгаа гэсэн үг тийм. тийм VPN орсон байна гэж шууд блоклоод. Би яг нөгөө энд байхдаа хүртэл VPN ашиглачаар би одоо энэ Унгарт байж Унгаргаас гээд VPN оруулчихаар бас нэр гарч ажиллахгүйсэн. Санагдаад. Би зөвөр санаандгүй нээсэн байжгаад тэгж байгаа зүгээр за энэ юм үзийгээд үзэх гэсэн чи гарч ирэхгүй те гайхаж тэрийг унтраасан чинь боллоо гэсэн нэрээ. Бас амар блоктой байна тэгвэл. Яа VPN-ээс яах вэ? Ерөнхийдөө ингээл нэг ард дуран тойрол ингээл хийчих гэсэн чинь програмууд нь улам тэрний шиг бүр ард нь юм тий. За өшөө Монгол тийм удаа үзээгүй шалтгаан уралдааны үзээгүй шалтгаан тий. Тэрнээс л том чухал юм болсон. Монголчуудад бараг одоо бүгд мэдж байгаа. Монголцын тоглолтыг үзээд үзчихдэг тий. Яг давхцаад. Хоёр дахь мап ихлээд би үзэж чадаагүй шүү дээ. Мажорын түүхэнд хамгийн урт мапын тоглолт. Нэг мапын хамгийн урт тоглолт. Энэ CS2 гэдээсэн үү? CS их гэдээсэн. Ямар ч сан 53 раунд гэсэн чи тий. 53 раунд 25 28. 25-аар дууссан. Уул 13 шүү дээ. Та. 13-аар дуусна. 28 хүртэл. Тий. Нэмээд бүтэн нэг мап явчих байгаа байхгүй. Доор тавьдаг юм тий. За гол нь тэгээ манайх яалсан. Яасан. Тэр нэг 4 эсрэг 2 ал 5 эсрэг 3 алдаал те. Яа, дээр тавлаа орсон. Би бараг тэгэл хожигчлаа гэж бодсон шүү дээ. Тим нараас яаж ирнэ гэсэн чинь тэгээ сүүлд гэхдээ Блиц бүр ясал та те. За дахиад нь унтах цаг болчлаа гээл. Одоо дараа. Газар хараал зүгээр бүгд нэ. Боёо ахлагчиг. Тэр Манчестер маань харин гоё бахархалтай байгаа гоё плей-офф гарсан. Одоо Монголынхаа бүр гранд файнал гарахыг үзчихвэл бүр за тэгэхээр бала хоолой гэж өгөхөд харамсах гэж. Наач мейжер дээр юу 8-аас цаашаа гарч илөө. Үгүй. Тийм үү. Шанхай дээр л 8 руу гарсан. Тэгээд тийм. Маузд тусуулсан гэж. Өмнө Маузыг хожичоод плей-офф чихсэн. Одоо манайх стейж 3 дээр фейс тожигдсан. Одоо плей-офф таваа фейсийг хожино. Юм гэдэг та тэгтэй. Дистаралтай. Яг зүүд багтал нь яг тэгээ таарч чадах. Тий. Тэгээ агуулж хожихстой. Тэгээд дээр нэмээд 5 дээр тоглоно. Манай Монголын 5 дахь аваараа хожихстой. За. Бизнес би бас юу яасан шүү дээ. Анх удаага Монгол ирэхээс өмнө Унгар хоримд төрөгдөд манай гэргийн ажлын хүн хөрмөөгээд твиттерийг дутаад ураад. Тэрээс Унгар хорим бас сонирхолтой гоё л болсон юм лээ. Тэгээд ерөнхийдөө юу яад юм бэл ингээд нэг том вилла гэх юм уу те зочд бодолтой ингээд бүгдийг мэдэрчгээр аваад тэгээд зочдод тэнцэнэ байрлаж майлаад тэгээд нэг 3-4 цагаас нэг юу адсан авчаад тэгээд шууд нэг хөрмөө тэр вилла дээр ирээд тэгээд тэрэн дээр болохоор нэг яг нэг одоо баталдаг хүн мэддэг штэ. Одоо
юу гэдэг лээ? Иргэний бүртгэлийн газрын хүн ч гэдэг юм. Тийм үнэтэй. Яг тэрэн дээр нөгөө цагаан балаачтайгаа ингээл орж ирэл нөгөө хүмүүс сууд мууцсан яг тийм юм болоод тэгээд тэрнийхэн дараа юу яадаг юм бэ? Ресторан хоолндоо ингээл тэгээд тэр дундаас сэн нөгөө юу юм лээ? Биг жаягтай мэлээ. Бас нөгөө нэг салчураа ингээл салт ингээл эргүүлээл нөгөө нэг шинэ хурмаа яж байгаа хоёр мөнгө үүж орж марч. Тэр нүрээс сэн юм бэл. Тэгээд юу яа культурны байдаг гэж юу? Тэгээ яг одоо Унгарийн онцлогч юм тийм тэгээд тэгээ яг ерөөсөө Монголтой бодох харьцуулах юм бол ерөөсөө хамтраг дуучин гэж юм баггүй. Тэгээд DJ-эл тэгээд өөрсдөө ингээд найзууд нь толон молон зохиогоод ингээд хооронд ингээд алж өгөөл. Тэгэл тэгж жууж ингэж байгаа л 12 цагийн үед Дортмундлаа яагаад Портод зүсчиж тэгээ ахаад хоолтой юм лээ. Шүний хоол. Тэр нэг үдэж юм лээ. Нилээ ингээ ууж мууцсан ингэсэн хүмүүс захаал сэргэж мэргээл. Нэг үдэж юм лээ. Дахиад уу. Тэгээд дахиад уунаас араас нь. Тэгээ ахаад уугаад үжиглээ. За тэгэл нэг нар бандах мат өө за одоо тийм хөөрн болт юм лээ. Би бас нэг Унгар хооронд очижсэн шүү. Гэтэ би яг харьцуулах хэрэг Монгол нь яг ямар болдгийг яг сайн зөв сонсч ирсэн болохоос яг өөрөө очиж яг сайн мэддэг. Би очисон Унгар хоорон бол яг эхлэхдээ бүр өдөр 3-аас нөгөө яг иргэний бүртгэлийн газар дээр эхлээл. Тэгэл нөгөө орчин үеийн хувцастайгаа гоё хувцастайгаа бүртгүүлээл бас тэр чинь нэг жоох ёсмос байд юм л штэ ингээл талах малах юм уу гэж агаал гараа үсгээ зураал зураг мурга ахуулаад тэгээ бүгдээрээ гарч яваал тэгэл сүм рүү ороод тэгээ сүм дотроо нилээ удд юм билээ нөгөөх нь нөгөө юмнуудаа хийгээл ажиллаад бөө юм болоо тэгэл гараад зураг ахуулаад тэгэл хоолны газар руугаа очиод тэгэл тэндээ идэл тэр яг нэр орой хоол гэсэн чи яг санагчлаа те 12-оос дахиад меню нэг хүн болгоно гэсэн орой 12-оос дахиад нэг юм хоол байгаа эдгээрээс алийг сонгооч лаасан бол шүн 12 тоол үзээд гэж нэ. Тэнгуутаа бэлгээ яг нөгөө хоолны газрын орчингуудаа очрол зогсож байгаад бүгдээрээ ингээд ихэнх нь мөнгө л өгчт юм л те. Дөхтөөтэй мөнгө өгвөл тэгэл сайн уу маань уугаа хэлээл тэрэлж мэрэлтэл. Манай саний нөрөндөрл юу юм бэл ингээд бэлгэний тийм хайрцаг шиг юм. Тэгээд ингээд мөнгө төлөөд хормоо яаж байгаа одоо сүйт бүсгүүдийг бүжиглэх одоо их юм уу та. Тийм юм. Лаа нэг сүйт залуутай ингээд бүжиглэх. Яг тиймэрхүү нэг юм утгатай гэхдээ ингээд бэлэг мөнгө өгөө. Тэгээ лээ. Сэтгэлтэй болж юм тэгвэл тий. Тэр нөгөө календар гадагш ингээд эмхтэй нэг шидэд шүү дээ. Эмхтэй шүү. Хоёлаа шидэв. Эмхтэй хүмүүсэр гоё. Тий. Эмхтэй гэхдээ юу шидэгээ санджаа ингээд одоо эхнэр болж байгаа хүнийх одоо ингээд урцаага балаач байгаа шүү. Тэнгүүт одоо нэг гоёндаа ч юм хөлөндөө ч юм нэг юм уулцсан юм байна. Мэрзэн шиг мэрзэн юм байна. Тэрийг нэг гараараа ингээ амаараа ингээ авд юм байлээ. Яа, тэрийг авах гэж тийм биш. Тэгээ тэр авсан юм аа. За би ингээд одоо авцаа одоо ингээ одоо энэ хүний ихнэрээ болгочлаа. Одоо ингээд хин дараагийн болох юм. Тэрийг ш. Тэнгүүд ирчүүд нь ингээд юмсан. Ихтэй хүмүүс нь пак гэдэг басчлаа тийм биш. Тэнгүүд тэрийг ингээд толгоондоо зүгээл тэгэл за ингээд дараагийн хурмаа чиний хурм байх болтугай гэдэг. Тэгтээ дандаа ганц би гараад л зогсож байна шүү. Тийм тийм. Яа салмаар байлаа гэсэн тэнд донд орсон зогсоо. Миний шинээр хэзээ болох вэ? За сонирхолтой. Надад юу л юм бэлээ нөгөө нэг айгүй хөнгөн болдог санагдсан шүү дээ. Сонсч ирсэн Монгол хурмаас ингээд эсвэл зохион байгуулалт айгүй сайтай ч юм уу яг. Юм ингээд минут метроос ингээд бичсэл хийх юм билээ л дээ. За энэ нэг юм тэгээд тэрний дараа чи тийм шүү ингээд. Тэгээд яг юу юм бэ? Ерөнхийдөө нэг 70 80 дундаж хүний тон. Тий. Энэ нэг цонхон бол. Гэр бүл шүү. 100-аас гаруул жоохон нэг юу гээл. Ерөнхийдөө 200 тий. Тэр бол зүгээр ингээд бүр амар. Томатон дээр нэх байхгүй юм гэсэн үг шүү дээ. Тийм билээ шүү. Яг тэн дээр тийм байсан.
ерөнхийдөө ээж хоёр талынхаа эмээ өвөө ээж аав нар нь тэгээ яг одоо өөрийнхөө ах эгчдэр нь л тэрнээс одоо ингээд нэг одоо нэг худал үеэл мөлөө тийм байсан баг. Одоо ээж аав их жахнаар аавга ах юу юмсэн баггүй. Яг төрсөн их жахнарын хүүхдүүд их жахнар хүүхдүүд гэж тэгэл яг ерөнхийдөө нэг 10 жилийн ажлын ч юм уу тэгэл нэг найзууд гэл ингээл. Манайхан ч нөгөө нэг ээж аавын найзууд тэгэл алж тий. Хадаар ямаатан бүгд нийлээс. Тий. Ээл 200-300 тун. Яа. Тий. Зөвхөн мангар олон сургуульд амжицсан нь. Тэгэл ангийн хөлтөд тагнаш. Тэгвэл мастерийнх нь доктор тий. Энэ ихтэй баг ингээд найз гээд дуудснаа ч гэсэн ингээд бөөнд нь биш зүгээр л яг нэг 2 3 4 найзаал яг. Ер нь найз яг нэг хайх найз. Best гэдэг дууддаг шүү. Тэрнээс ингээд за ангийнхан гэж ингээд хамттан дууддаг. Тийм. Яхаа тэгэл авах юм ч байлаа. Манай Монголын илүү гоё гэж харагдаж байгаа ч юм байна. Манайх ч сүртэй л дээ. Хамтдаа дуудаал. Төтлөгч дуудаал. Хоригдоор байгаа мó концерт үзээд байгаа юм тий. Тэгээ нөгөө хорим хийж хоёрын дээр тайдан дээр суугаал юм тий. Үзэрч суугаал шүү. Мод боллоо хөшөө болоо суугаад. Надад л тэгж бодсон шүү дээ. Энд байгаа яг хорим хийж байгаа хүмүүс нэг амар жаргаалаа санагдал. Монголд болохоор ингээл нэг амар их юм ингээд зохион зэбэд байгаа болохоор бас жоох стресстэй л нэг баярлах хэвээр хоёр хүн амар стресстэй байгаа. Яа, ер нь тэгээд том байгуулж байгаа тэгэл ялчгүй даран тавчлаа гарцаа стресс авчлаа. Тэр тэгчлээ. Одоо энийг ихэхт одоо энийгээ хордлоороо цаг гэлээ стресс. Энд бол нэг найз нэт юм шүү дээ. Нэг ямар мастер ч үлээ, таск мастер ч үлээ. Угаасаа нэг тийм ажлын мессеж шиг юм байт юм л. Тэр нөхөр нь ингээл баян ингээл за одоо хурдлаараа за одоо энэ энтэй зураг авах, за одоо энэ зураг авах, за энэ зураг авах, за энэ хуучин найз залуусаад нэг тоглоом байцнаа. Ангой эц тийм шиг бүгдийн загнаал за одоо ингэх чи шүү. Одоо та нар наатаа ингээ зогсоо гээл. Тэр хүн бүр бүх юм ингээ нааш тааш нь болгоод нөгөө нэг хорим хийж байгаа хоёрын зүгээр л жаргаал урсгалаараа явж яхад бүх юм болоо л. Тийм ээ. Гэхдээ одоо бас гоё зэрэг гоёор нь тэмдэглээ дөө. Тэ. Одоо нэг хоримын эйженси нэг гарсан шүү дээ. Тэр гар гэхдээ гоё гараасаа. Яг 12 өнгөрөөл нөгөө яг бариу шахуу ууртай юм дуусаал. Тэгсэн чинь нэг балик тавиал нэг хондог тавиал. За одоо миний хийх дууссан. Шав дуух байна уу гэж. Тэгээс нэг урам өгсрүүлээ. За одоо парти. Тэгэлээ. Бүх ачаалсан дээс. Одоо яавал яах тэр. Тэрээс хөгжилтэй лсэн. За хэдүүлээ. Сонирхолтой. Нэггүй. Юу болдож хэвдүүлээ. Уг болдож өхөр болтлоо гэж. Энэ өмнөх дугаар үзчихсэн хүмүүс яг одоо л бас юу руу ороод ирчих. Хараад юм уу? Гүйлээд ингээд. Ард тааштай сайн тавьж өгөх. Өнгөр 10 секунд гүйлгэсэн чи 20 ярьжлаа. Дахиад 20 30 гэж гүйлгэх. Дахиад 20 яриад. Тэгээд одоо ингээд эндээс формулагийн за тийм. 2025 оны 10 дахь хуралдаан Канадын Гран При болоод өнгөрлөө. За бороо орох болоо гэж хэлсэн. Харалтан бороо орсон. Тийм. Бороо орсон бол илүү сонирхолтой болох. Харин ба тэгээ уул нь бороо орж магадгүй гэж за ичи хартуул за яг цагаагаар. Яг 7 хоногийн өмнө яг 5 дахь хагасанд гоё practice center л нартай. Тэнгүүтээ бүтэнсээд бороо орох шанс 45 билүү 50% гэсэн. Би тэгэл болчихсон. Би ч хараагүй л дээ. Закаг битсэн болохоор нь окей. Хөлөөгээдсэн чи.
Ведермен Юу ч вэ? хотлоо ярьсан байлээ. За тэгвэл шууд юу руугаа орчих уу? За Бол тэгээд халахын сэдв рүүгээ. Манай подкаст бол шууд л орно. Тойрол шууд л ярина. Норрис шууд ярихаас өмнө би юу яах гэсэн нэг practice дээр нэг ганц хоёр болсон юм шиг чуу. За. амир манай подкаст гэсэн. Яг байхгүй юу? За. Practice нэг эхлээд леклэр шууд машин авчихсан. Энэ тэгээд өөрт нь нэг айгуу дараа нь гай. Угаасаа practice нэг дээр ивдээд хоёрд орох боломжгүй болоод гурав дээр яг уралдсан, жоохон юм хийсэн. Тэгээд уралдаан дуусны дараа ч өөрөө хүлэн зөвшөөрсөн. Өөрийнх нь тэнийг алдаанаас болоод ерөнхийдөө би юм байлгүй тэгээд өөрөөр хэлбэл practice нэг дээр машин эвдснээрээс practice 1 2 дээрээс practice одоо бэлтгэл хийж чадаагүй. Тохирхоо ямар нэгэн төвшин үзэж чадаагүй. Тэгээд тэрнээсээ болоод ерөнхийдөө quality-га жоох муу байсан. За quality-гийн дараа quality барахлаа ярьдээ. За нэг юм бол нэг төвтэй бүр нэлээд амар ивдсэн юм шиг тийм нэг жолооч нэг аюулгүй байдлыг хамгаалдаг нэг хатуу их биттэй хүртэл ивдсэн тэгээд тэйгээ дахиад шинэ машин барьсан гэдэг юм шиг шүү дээ. Цоошин машин гэсэн байлаа. Тэр юу юм бэлээ шүү дээ. Нөгөө машин гарч ирэхэд ингээл дууддаг юм байдаг шүү дээ. Тэр чинь хүртэл ингээл юм ийдсэн сууж. Би чинь зүгээр тэр нэг ингээл консол ингээл тушаалгад ийм баг гэсэн чи үргэлж бас би барьчихсан чинь төлхөр ирсэн. Юу хийж шүү дээ. Шинэсэж жилээж. Тэ. Цагаат бол бүгдээрээ л чадах хэрэгтэй байх л та. Тэ. Тийм юм шиг. Тэр л яг инженер механик юм шиг л тэ. Цаг хор олон юм идэгүүлүүд. Тэ. Тийм шиг үлээ. Нэг ахлах инженер мөр урлагнууд машинаа өргөдөг юм болсон байгаа л гэсэн. Нөгөө фитинг дооч өргөдөг. Илүү юм ихгүй тэгээд явуулдаг. За. Коллег ярих юм шууд урлагаа ярьчих юм уу? Урлаа. Quality дээр чинь нэг онцсон юм болог шүү дээ. Түрүүнд ярьсан 2 жил нөгөө нэг Альбоны моторын нөгөө одоо бүрхүүлэх юм да. Тэр нь хийсэд үстэй. Тэр одоо юу ч болсон юм гэж яадаг. Тэр жинхэнэ нөгөө чангалдаг гар нь дутуу чангалсан шүү. Нэг болт дутуу. Тэр юу юм шиг үлээ нөгөө тэгснэ урал бүх нэг завсар зайг нэг скотчерыг наацсан байдаг нэрийн скотчер. Тэр дутуу байж магадгүй байсан юм шиг үлээ. Тэгвгүүт нь яг зайгаар нь шууд хүчтэй одоо яг салхины урсгал цохол тэгээд нүүт нь жижигхэн зай гаргууд нүүт нэмэх царгаал тэгээд сүлд дийлэх яваад завсарсан юм шиг байлаа шүү дээ. Тэгж бодсон. Би нэг тийм бодсон. Ингээл чи ардлын мотор ингээл бүрхүүлрөөс төрчихтэй байхгүй бол бүх юм ил болж байгаа шүү дээ. Тэгвэл бус багууд наа эдний хэнийг ингэ шийдсэн юм уу гэдэг. Тийм болж харах болно байсан болоо. Мотороос нэг харах юм бол байхгүй. Тий. Тэр зурагч ер нь ил байдаг үстэй ер нь багууд угсарч яхад бас хажуунаас нь харах боломж зөндөө байдаг баха. Бас нэтэрсэн зөндөө зураг явж идэв шүү дээ. Одоо машина ингээл шинээр угсарч яхад нь. хамгийн их нуудаг юм чинь шалаал нуудаг юм шүү дээ. Тий. Нөгөө юмнуудын байрлалуудыг юу н олоод хийсэн мэт шүү дээ. Энийг нь жоох ингэж нуулаа муулаа. Тэр мөр дээр бас нэг юмудаа харуулсан болоо гэж бодсон. Тэрийг ер нь аль улирал эхлэхэд ер нь нууцаар тандчлаа бах би нэгэ тий. Мэдж байгаа ах аль дээр. Энэ талаар л. Тийм л ахалтай ерөнхийдөө ойлгомжтой юм байна тий. Тэгээд лагууд нь мянуудаа хараад жоохон шоолдог болоо. Гитсэн мөө гэл иш хөөхтөд мэн гэл. Гитгүн даа яа. Энэ ингэж хөрөхгүй гэл. Наа гэж юм аа. Ослаар нь инженерээ тараал. Би нэг ингэж цагч өгөөлээ. Тэрийг хартаа. Тэсэн да. Нөөд нь харж байгаа л гэж байдаг. Бүлжил бойлоо дээр. Нэ хэдийн цалинтай байлээ. Бойлоо дээр.
Арайч тэгдгүүлээл гэдэг тий. Арай тэгэхгүй байхаа тий. Тийм завгүй л тех завгүй л байдаг. юм л. Раслин Пол одоо юу энэ жил одоо Ландо, Оскар, Макс 3-ын энэ гураас өөр тусдаа авсан нэг анхныхын тохиолдол шүү дээ тий. Пол бас өөр энэ гураас өөр авсан. Тийм. Яг нэг спринтер бол Хамилтон нэг байна. Тийм. Антонелли бас авсан шүү дээ. Тий. Тийм Антон нэг авсан. Нэг Пол авсан. Рейсийн quality Пол авсан уу Раслан хадгалж байна тий. Расл чинь түрүүлээс Пол авсан шүү дээ тий. Канад тий. Канад дээр юу нэ? Тэгээ бас юу юм бэл ч те манай үзэгчдээс яг уралдаан үзсэн бол мэдж байгаа. Тэгээ Рассел одоо явсаар байгаа төрүүлээд тэгээ Пол аваад төрүүлээд Фаст хийсэн. Фаст хийсэн тийм. Тэгээ комбо хийсэн одоо ингээ 3 өөр Норрис Монако дээр хийгээд Piastri Испан дээр хийгээд одоо дахиад Канада дээр Рассел хийсэн. 3 дараалсан болж байгаа юм лээ. Оо. Тэр бас нэг ярианы сэдв болж орж ирнэ. Нэг дараа. Гэтэ энэс өмнө гурлаа нөгөө шууд юуруу гарч гэж бодсон. Norris versus Piastri. За нөгөө хүсэдсэн Макларны хоёр чинь дуугаа авалцсан. Анхудаа Norris чи дараас нь Piastri-аас гүйцэж ирвүү. Нөхөж үж явартуу тий яг. Тэнгүүтээ яг нөгөө төвчээргүй зангаараа жигч байгаа тэгээд. Энэ Маш өмнө юу яасан санагдаад байна. Норрис угаасаа нэг шикэн болохоос өмнө урд нь явж хагаад тэгээ яалтчгүй нэг Piastri бас нэг зоригтой учраас ерөөсө нэлээ хойно тоормс аваад Норрис яалтчгүй тоормс араас нь авч нэг гадналт нь байгаа учраас ингээд араас нь дагаж орохоос болцсон шикэн рүү. Тэгээд араас нэг лифт авч байгаа хажуугаар нь жигч байгаа яг мэдээж тэгэл Piastri хамгаалцлаараа тэгээд жоохон хажуусан дараа тэгэл мэдээ би тэрийг гайхаад байгаа Норрис тэгэхгүй гэж бодсон юм уу шин гэж чигч байгаа. Тишот дээр нэг яах гэж хэлтий. 10-аас нэг барьсны зай байхгүй байхад чихэж орж идэг одоо. Эсвэл Piastri зам тавьж удсан юм уу? Яас. Тэр чин бол баг чихэж ороочгүй өөрөө баг араас нь ч юм өргөцсөн мэт те. Ер нь бол яг юу тийм. Яг хөө тэгээ нөгөө зүлэг рүү гарахгүй гэж бодоод яг ингээл зүлгэн дээр үлдэх гээл. Ингээ би яг тэрэн дээр яг юу бодсон шаарсан юм гайхаад. Тэр яг тэрийг үзээд яасан. Би бол nice. Nice. Би яг ингээл аваар болж байгаа харангуйтай ингээл хоёулаа гарсан шийстэй гэж баярсан. Нэг л гарсан байлээ. Тэгэл нөгөө Норрис гарсан байлээ. Яасан Piastri-гийн артын дугуйг бас эвдэж хөвдөд бас жоохон аюул болгоцсон юм гэж бодож байна. Чичээр зүгээр өнгөрсөн байна. Хагарчаасаа л гэж бодсон. Piastri чинь нэг practice дээр илүү дугуй хагасан шүү дээ. Wall of the Champions очиж цад мөргөөд. Тэгээ артын бараа артын дугуй хагасан л та. Тэгээд тэрэн шиг би бас энэ чинь дугуй харах ягууртай өдөр юм шүү гэд бас аль татар яасан. Айгуу. Гана тэрийг харчихсан. Би бол харцаад за шүлэлж үзсэн. Аваа эхэллээ. Тэ яг одоо эхэллээ дээ. Норрис араас нь юу яагаад ирсэн байна да. Piastri гүсэд ирсэн байна да гэж. Тэр чинь манай өөрөө хойноос эхэлсэн шүү дээ. 7-оос эхэллээ тий. Тэгсэн. Тий 7-оос. Тэгээд Piastri дөрөвтэйсэн бахаа тэгээд. Тэгээ араас нь гүсэд ирсэн болохоор за болж илж үзсэн. Тэгээд сүүлийн үнд яалж эхлэх үед манай өөрийнхөө нэг яаруу цагаа гаргалаад гэхдээ яг гардын цагаа гаргалаад тэгээд яг тэ хоорондоо алалдаж байгаа юм шиг. Тэр тэгтээ бас яг нөгөө ихний нэг гиндүүлээд урд нь ордог Норрис бас гоё юм хийсэн штэ. Тийм. Норрис дайрж оронгуудаа тэгсэн чинь Piastri буцаагаад нөгөө зөрөгтэй сүүл тоормслоо дахиад урд нь гараад. Тий. Тэгээ зэрэгцэж явж байгаад Piastri урд нь гараад тэгсэн тэгэл яалтсан араас нарсан л та. Тэрэн дээр дахиад жоохон төвчээртэй хүлээх хэрэгтэйсэн байхгүй. Тэгэл ард нь дарамт үлсгээл яваад шууд гүйцэх биш.
Гэтэ би яг тэр нөгөө нэг шиканы тэр одоо 9-р эргэлт үлээ те. Тэр эргэлттэй. Эхнийх нь 7-х нь үлээ. Тэр эргэлтэн дээр би яг тэгж Пиастрийг сүүлдэг тооромсолдог тэрэн дээр Пиастри угаасаа Ландогийн угаасаа юу яж бүр ингээд нэг жоохон нэг аимхаа цагийг мэдэрчих. Хэрвээ одоо Ландагийн оронд ч юм уу Макс байсан бол Пиастри тэгж хойно тооромсолчихдаг байсан баха. Яг тэгвэл Макс бол тэгж тоороос авахгүй шүү дээ. Дараа л орон тэгэл мөрөлдөөл гарах байсан. Тэр яг лайн бол яг угаасаа тоормс гიშхгүй бол төрөл тоормс гიშхгүй бол болохгүй юм байл л дээ. Миний хувьд бол Ландагийн тэр ирээд миний хамар урд байсан гэж чичирч. Ол яг тэрлэгээд юунд эргэлтэндээ орж чадахгүй байсан баха. Яг тэр тоормс үлддэг миний бодлоор тэр яг зөв үлдлээс Ландаг хувьд бол Ландагаас. Тэгж нэг одоо сүулт нь тоормс үлдээд ардаас нь юу ядсан шүү дээ. Нэг арай эргэлтэндээ зөв ороо тийм байраслаад нэг төрүүлж тааз гიშгэж орно гэдгээрээ төрөл тоормс гэсэн тэр бол зөв байсан. Тэгвэл тэрнээсээ харин тэр зөв үйлдэл хийж гарч ирчээд одоо яг липстрим аваад тэгээд юутай ганц ирж байгаа шүү дээ. DRS-тай ганц ирж байгаа шүү дээ. Тэгтээ зүгээр бас тэрнтэйгээ дахиж гүйцэх гэж оролдох биш. Нэг дотор нь худлаа орж орох гэж байгаа юм болж үзээл ард нь үлдэх хэрэгтэй байсан байна. Дотор талаар гадна талаар нь биш. Дотор талаар нь орох гэж худлаа зүгээр толинд нь харагчаал буцаж ороод тэгээд тэрнтэйгээ ойрхон яваалах хэрэгтэй байсан. Тэгээд нэг төрөөр дараа дахиад тэр нэг өмнө нэхэлчихэж орсон шиг тэрэн дээрээ харин яг гүйцэж орсон бол арай илүү боломжтой байсан байна. Яг тэрхэл л байх. Бас төвчээргүй зангаасаа болоод тэгээд өөрөө тэг араас нь одоо уучлах үзэн лээ л одоо өнгөрсөн уучлах яах. Онаалт бүхэл шууд буруугаа үлээ штэ. Тийм шууд шахацлаа гэж бол яриагаа. Тийм. Тэгээс тодорхой байсан л та. Одоо тэг намайг шахацлаа гэсэн бол бүр жиж яа. Энэ өөрөө галдаад юугаач юу хийж байгаач мэдэх болчихсон. Би бол ингэж бодсон шүү дээ. Эхлээд яг нэг тойрог дагахтаа бас яг ингээл нэг харагдаж үзэл буцаж ороод нэг тим хийсэн шүү дээ. Тэгээ Норс дотроо энэ ч угаасаа л ер нь хүнд гар байна. Энэ тим юм тууртгааргүй хүн гэдэл бодсон. Одоо яг энийг би яаж ч одоо ингээд янз бүр болох гээд энэ одоо хүнээ байхгүй хүн байна гэдгийг л ойлгосон. Тэгээд тэрэндээ толгой дотор нэлээ олон дахин бодсоор байгаад яараа үйлдэл хийсэн болоо. Одоо хойно дагаад байвал би одоо гүйцэхэд үнэхэр хэцүү юм байна. Нэг амар л юм хийхгүй бол гэж бодсоор байгаа л нэг сони юм хийчих шиг санагдсан надад л. Энд чинь гэхдээ 67 дугаар тойрог дээр байсан шүү дээ. 67 шүү дээ. Тийм. 70-аас тийм. Тийм. Ард нь уран тойрог. Өшөө бол тойрог байсан тэгээд дугуй харилцах шаардлага байхгүй. Тэр сүүлийн 3 тойрог ядвал бүгд нь ард нь ойрхон явуулах. 0-4-тэй байхад 0-5-таа ч юм уу байгаад тахад DRS орчиход бол гүйцэж шít. Тэр хоёул DRS нэгэд хоёул нэг хамтдаа нэг дугуй явсан да. Тэгэхэд бол Норрис илүү хурдан байсан. Яг тий хурдан байсан шүү дээ. Тий. Тэрийг мэдрээд явуулна яг ард нь үлдэх үедээ үлдээ. Тэгээд дараа нь за одоо биш юм бол дараагийнх нь тэгээд байгаад байсан юм л. Гүйцэх боломжгүй одоо хэсэгт очих гүйцэх гэж байгаа тэгээд өөрөө аллаа. Даихүү. Би тойроос нэг масаа. Одоо энэ шиг юм момент дахиад зөндөө болно шүү дээ. За энэ хоёр бол бас аврагд л үүсэж байгаа юм. Яг иймэрхүү алдаа Пиастригаас гарах уу? Эсвэл дандаа л Норрис байх уу? Гарахгүй бах. Ер нь иймэрхүү юм бол тэгэл Норрис ер нь буудах байх. Харин тий одоо ингэж гарснараа дээр нэмээд миний бодлоор Макларен дотроо Норрис өөрийгөө хойлоосч болгож байгаа байхгүй ингээд DNF болж байгаараа. Тий. Одоо Макларен одоо ингэ за одоо манай нэгтгэх нь одоо яг Piastri 1 гэж одоо за 1 биш юм ахад 1.5 Piastri 2 нь Lando гэж одоо харж үзэх нь үнслээ тавьчихж байгаа байхгүй. Дараагийн удаа дахиад ингээд юу гэдэг алдаа гаргуул тэгэл урд нь явж байгаад хамгаалах гэж алдаа гаргах ч юм уу эсвэл дахиж нэг яраас нь хойж байгаа алдаа гаргуул шууд ойлгомж 1-2 болоод явчих. Гэтэл дээр нэг багийнхан гоног алхаж байгаа байхгүй. Констрактд одоо ингээд. Хайс юу анзаарч байна нөө.
Одоо ингээ багийн 20 тасч ерөөхдөө ингээ машин дээр нэг шар өвдөдөг штэ. Тэ. Ялгах. Ти Дандаа угаасаа шарттай байдаг штэ. Тикэм. Тэгээ би одоо тэгж бодсон. Монголын яд штэ. Амны бэлгээр ашигтай бэлгээр чи. Өөр ингээ тэрэн дээр хоёр ингээ анхнаасаа ингээ тийм гоё. Мэдгүй тэр яагаад би тэгсэн ойлгоч ингээ гоё шарттай болохоор өөрт нь гоё пүүл харагдана гэж бодсон юм мэдгүй ингээ. Өөрийгөө ингээ ингээ хоёрдугаар машин шиг ингээ таагалцсан. Тэгээ одоо тийм ч бас юм гэдэг үстэй. Хамилтон бас юм гэдэг үстэй. Тэ. Мерседес Феррари Мерседес тахтай яа. Тэ. тийм Мерседес тогтсон юмтэй төс тэрнтэй байсан. Ногоонтой. Ногоон гэж нөө Тийм неон ногоон машин неон шар. ногоон тийм. Тэг угаасаа нэгдүгээр хэсэг чинь тодорхой гаруудаас тим дээр нэг хэмзгэлдэг юм шүү. Тэгээд нөгөөтгөө жоохон бас ингээд гоё ойлгох га. За би шарын авчиг гэл. Өмнө чинь хэн бас үлээ бас нэлээд том хөгшин хэсэгчүүд бол тэгэл тоохгүй шар аваал. Окон Алонсо хоёр бас юунд байх та Альпинд байх та Алонсо шартай. Алонсо ч угаасаа шандаа шарыг аваа. Тиймэрхүү байдаг санагдаад байна. Яа өмнө дэлхийн авраг олцсон гарууд тийм болов. Тийм хамаа авахгүй тий. Чамаа хинч нэгдүгээр нисгч харахгүй угаасаа гэдэг. Хар байна уу шар байна уу гэдэг. За яхад нэг тийм. Тэрэн дээр Зак Браун ярьслаа гэсэн бэлээ. Одоо жоохон нөгөө PR контрол хийгээд гэх юм уу. Одоо бид Макларен баг бол ингэж л ажилтдаг. Одоо бид нар хооронд нь уралдуулна. Тэгээд юу ч болсон бид нар үр дүнтэй ингээд эвлэрнэ. Яалчгүй ингээд ланда буруу мэсэн. Гэхдээ бид нар одоо энийг өөрчлөхгүй. Бид нар ингээд жолоочтой чадхаараа л хоорондоо уралд гэж одоо ярьж байгаа. Нөгөө л нэг юм ярьсан л дээ. Тэгээ хүмүүс за наа чи 3 уралдаан дараалаад оголчил чи одоо шал өөр дууд уулзал зогсож байгаа хахтаа гэл хүмүүс бас. Юуны хувьд бол жоохон хол байгаа болохоос 200 хэд оноо л тий. Констрактор. Арай 200 оноо өгөхгүй ч юм тий. Тийм 180 оноо. 185. Хоёр удаа DNF гэдэг чинь тэгэл 100 оноо шүү дээ. Тэр нь л өөртөө онаал нөгөө хоёр подиум очих тэгэл тий. Одоо чинь 30 40 тэгээд 70 80 оноо авчих шүү дээ элбэг. Гэтэ яг хоёр жолоочтой ядаж л Piastri-д итгэж байгаа хэл та хоёр жолооч байгаа тий. Яг ясав яриулаа. Яг ясарал за энэ гэтээ сая миний хараад одоо Норсын оронд Piastri байгаад гүйцэж чадахгүйсэн бол тэгэл дагаж явж байгаа л тэр байранд орж байгаа шүү Piastri бол. Миний бодлоо. Одоо тийм Min Max-ийг л за би энэ тэнийг юм хийж одоо 0 авснаас ядчил нэг 2 онооны хойно бай гэдэг одоо тийм кул хэд одоо ухаалаг гэх юм одоо зөв шийдвэр гаргаж байгаа шүү дээ. А Norris бол за би өнөөдөр л өөрийгөө хараална. Би одоо л өөрийгөө хараалаатах гэж байгаа л голж байгаа шүү дээ. Макларен бол тодорхой баха. Одоо конструктор бол тодорхой. Харин юун дээр би надад нэг юун дээр нэг хэлэх гээд Макларен тодорхой яг мэдээ тодорхой л ахлаа. Тэгээ юун дээр ингээд харахаар Мерседес бол за яг Мерседесийн талаар би яагаад хурдан байсан дараа нэг тайлбарлана. Гэхдээ Макларен яг энэ уралдаан дээр Канада дээр баг 3 дахь шүү. Аль хэл. Мерседес ялтчгүй үнсэжсэн. Тэрнтэй л мархан баггүй. Яг хоо Red Bull угаасаа яг шүү дээ Max тий. Max бол бас нэлээд бейсэтэй агрессив үтсэн. Нөгөө талаасаа зүгээр Ferrari уулын яг юуг хараад Макларентэй өрсөлдөх хэмжээ. Яг энэ уралдаан дээр шүү дээ. Байсан боловч өөрсдөө ингээд нэг стратеги алдаа хийсэн. Хоёр тойноос эхлээд бас ингээд яасан. Тим шалтгаанаар өрсөлдөж чадаагүй. Тэгэхээр ерөнхийдөө яг энэ Канадын уралдааныг ингээд ангид аваад үзэх юм бол Макларен ерөнхийдөө гуйдах шүү. Тэгэхээр би юу хэлэх юм тэгэхээр яг магадгүй нэг тракнаас шалтгаалаад ч юм уу эсвэл бус багууд магадгүй Мерседес ч юм уу те. Бас ингээд илүү апгрейд хийгээ бас нэг учраа олцсон ч юм уу. Бас тех бас ингээд дүр зураг бас ингээд хальт хамгийн үзүүрт харагдаад байгаа юм. Бас catch up их боломж нь. Тэр чинь нөгөө point дээр байсан шүү дээ. Одоо
бусад багууд тэр ойртчихв. Яг нөгөө Mercedes-ийн давмгайлж исэн шиг Red Bull-ийн 23 он давмгайлж исэн шиг тийм илт давмгайл одоо биш вэ? Биш юм шүү. Харин тийм. Яриад байна л да. Энэ жилчүүд машинууд амар зүйл нь бүгд төр нэг хурдан болсон байна. Түрүү жил Russell-ийн тэр пол авдаг цаг нь 1:12 байсан чи энэ жил пол авсан л 1:10 хийжүүлээ. Тийм 2 секунд бараг хурдан болсон түрүү жилийнхээс. Тэгэхээр 2 секунд амар их уус тийм бол хурдан болсон хэлсэн. Тэгээ энэ жил Monaco-с одоо Monaco-ч 1:9 рүү анх удаа орж байгаа шүү дээ тий. Цаг мэдэж тэгэхээр тэгээд машин ингээд өмнө ингээд байгаагүйгээ хурдан болцсон маань эхлэж байгаа юм. Хүмүүс ажилласаа бүгд цаажаа. Тий. Нөгөө нэг багууд нь бол сайн хийгээд байгаа. Тэнгүүд дээр байгаараа нь бас ахаа сайн хийгээд байгаа л ингээд яарч. Тий хамтдаа бүгд дээрлээ тий хамтдаа. Бас нэг юм анзаардаг байгаа нь энэ жилийн нөгөө нэг quali одоо ингээд хоорондох зайнууд ерөөс амар маржин аяга багтаалцсан. Ерөөсөө нэг одоо юу гэлээ дойл гэх юм да тий. 1000 аюун дээр чинь бараг 3-4 машин явж байгаа шүү дээ ерөөсөө. Нэг дойл дотор. Тэгэхээр өсөлтөө чанга байгаа. Саяны Q1 шүү дээ. Саяны Q1 дээр 1-20 машины зай 0.8 байсан шүү дээ. 1 секунд дотор бүгдээрээ. Өмнөхдөр бас дугаар дээр бид гур яриадсан шүү дээ. Нөгөө цунадаа 0.5 мөртлөө хагас секундын дотор байгаа мөртлөө 18 нөгөө хүн 2 дижүүлээ дээ. Тэгэхээр амар. Тэгэхээр одоо quality дээр одоо ямар ч бүр quality дээр хүртэл алдаа гаргачлахгүй баг полын төлөө өрсөлдөж ийж бараа ихний аргатай байх гэдэг юм шиг тий. Тийм полын хэмжээний цэвэр лап хийж ийж тий ихний аргатай. Тэгэл жоохон алдаа ихэд л одоо сая ланд өдр шиг тэгэл хошоо унаал. Ланд өдр бас яг алдаа гаргаад хошоо унтсан мэт тий. Үнцээр шүлж гол дээр тий. Тэгэхээр бүгд амар төгс идэлцэн ер нь бол. Qualix-с юун дээр нэг Leclerc-ийн дараагийн сэдвэр нөө Leclerc-ийн quality талаар хэлсэн. За. Нөгөө нэг хажаар яг нэг яг урд нь impeding болоогүй ч гэсэн нэлээд урд ойрхон явж исэн учраас Dirty Air-т нь Leclerc цохиулаад тэгж олоолгаа. Fast хийсэн тий. Тэр бит таарг байсан эргэлт байсан сансан. Ямар ч сан эргэлт хажаар гараад араас нь Leclerc орсон тэгэл баг гэл жолооллоо алдаад тэгэл уулаа. Dirty заава юунд нь орчлаа гэл. Leclerc харуулж байгаа тийм. Өмнөх юу шиг нэг хоёр л юу лап явахгүйгээр ганц нэг клин яваал тэгэл дуугаад галчээ гэдэг. Тийм их үе тавьчихсан юм шиг. Тэгээд сүүлийн юун дээрээс яваагүй шүү дээ. Тэр Russell энэ уртлын дөрөв ингээл юу байсан шүү дээ. Russell дэйсэн шүү дээ. Тэгэхээр ганцаараа парклцаа. Тэгэхээр одоо юу гэсэн үү? Уралдаан дээр олон янзын стратеги эсвэл гүйцэх боломж ихтэй учраас одоо quality нэг хайхтар чухал биш гэж үзэж байгаа гэж байна. Тийм. Тэнгүүтээ яг нэг гой клин юу хийгээл за тэр нь тэгэл P3 байна уу P5 байна уу нэг санаа биш. Ярьсан гоё ичиг гэсэн тэгээд тэрийг хийж чадаагүй. Тэгэл яг за дуугаас хэлчихээ. Энд дээр тэгээд нэг юу байгаа штэ одоо нэг бас гуралгаа ярих гэдэг юм чи нэг Dirty Air буюу машин дагаж явах одоо айгүй хэцүү байна. Тэгээ сүүлийн уралдаанууд дээр дандаа пол авсан хүнийг ерөөсө гүйцэхгүй байна. Тэ гараад алга болчиход байна. Хойноос нь баригдах байна. Тэртэл дээр та хоёр одоо яавал. Одоо яагаад Антонеллиг Piastri гүйцэж чадахгүй, Russell-ыг Max гүйцэж чадахгүй гэсэн ярилтанд. Тэгээ одоо quality тэгэхээр ч амар чухал болчихж байгаа юм шүү. Тэгээ ер нь quality аягүй чухал. Ялангуяа одоо нэг юунууд шиг зам дээр нарийнхан классик замууд юм өсөж. Одоо манай өмнөд дээр энэ ерөөсө боломж байхгүй шүү дээ. Гэсэн. Өмнөд тийм хэмэр тийм сүртэй бол одоо юу гэдэг Монакогоос бус уралдаан дээр quality амар яг чухал ч гэсэн
бас байж болдог үстэй тий урд тойноо орж болдог. Одоо бол ерөөсөө тийм байхгүй. Quality-ээр эзэлсэн байл яг л Monaco дээр баг тэргүүрээ орох магадлал нэг их. Хэн нэгэн алдаа том алдаа гаргахгүй л баг тэр явсаар байгаа л тэр тойргоо дуусах гэдэг. Тэгээд одоо дээр нэмээд бас дугуйнууд бас сая бас хамгийн зөөлхөн дугуйнууд ирсэн тий. C6 хүртэл C4 5 5 нь. Бас дугуй бас амар хийдээд одоо дугуйны стратеги нь юу гэх юм бэ? Нэг сүртэй 2 3 PT-гээд байгаа ч гэсэн тийм хооронд нь алцах хэмжээний юм болохгүй байгаа. Төм болон зүгээр дугуйгаа бодоод уралдахгүй байгаа шүү. Амар тийм пуш хийхгүй юм болоо гэж боддог байхгүй юу? Яг уралдаж алцчихад машиныхаа байдлыг гаргаж одоо явахгүй. Яг тэгэл дугуй мэн чигээл байгаал нь тэгэл нэг зайч ойртохгүй холдсон ч байхгүй бүгд ингээл нэг араас ингээд яваад тах шиг юм бол. Юу яа л та тий нөгөө олон өөр тактикууд яг ямар үр дүн гаргах нь яг тодорхой болчоод одоо жишээ нь өмнө Испани дээр Макс 3 зогсоод Piastri 2 зогсоход яг нийт тэр олон тойрог туулж байгаа хугацааны ингээ ойролцоо яг алцаад хэн урд орох нь мэддэхгүй юм шүү. Саяны Канада дээр бол за угаасаа 2 зогсоод хамгийн хурдан цаг одоо тэр замыг туулна. Тэгээ 3 зогсож байгаа цаг нь ингээ тэрнтэй ингээ харьцуулаад үзэхээр ингээ угаасаа тэг өрсөлдөх боломжгүй болчхоор тэгээд угаасаа багууд яг л нэг л юм дагаад байгаа болохоор надад бас тийг санагдав тийм. Угаасаа л 2 став юм байна гэл. Тийм. Энийг бас эвдэх гээд уул 8 данаг юм зөөл нугаа авчихсан юм тийм Pirelli гэх. Одоо би түрүү нэг Mercedes одоо Russell яагаад ингээд нислээ гэж яриад шүү дээ. Тэрэн дээр зүгээр юу вэ? Mercedes-ийн одоо энэ удирдлагын сул тал нэрээс дугуйны илэгдэл тэгээд дээрэс нь хөргөж чаддаг байсан тийм. Тэнгүүт энэ одоо мотороо ч юм уу тийм хөргөж чадахгүй байсан. Тэнгүүт энэ Канадын зам нь өөрөө замын гадаргуу нь өөр айгүй тийм голчхөр юм байна. Одоо нэг юм алцгар биш. Тэгэхээр дугуй идэлт нь харилцсан гайгүй. Дээрэс нь удаа эргэлтүүдийн араас нэлээд урт шулуунуудтай болохоор юу хөргөж чаддаг. Дугуй бүх юм хөргөж чаддаг учраас одоо яг Mercedes-ийн нэг дутагдaltaй одоо нэг юмнууд ерөөсөн яг энэ зам ингээд гарахгүй л гэж байна. Гарахгүй хөргөж чадаад байна. Дугуйгаа ингээд илт илэгдээдсэн зам нь гайгүй иддэг учраас ингээд дугуй илэгдэл гайгүй болчих. Тэгэхээр Mercedes-ийн одоо яг даваа тал одоо нэг тэрэн дээр одоо гарч ирээд дээрээс нь нөгөө нэг гол өрсөлдөж одоо өрсөлдөх ёстой байсан тий. Russell өрсөлдөх ёстой байсан. Norris, Leclerc хоёр өөрсдийн алдаад асуудал хамгийн ашигласан. Одоо уул нэг Mercedes одоо ингээл урд хойноо оролцох ёстой хоёр юм байхгүй болсон. Тийм учраас одоо Mercedes-ийн хоёр ч юм уу нэлээд тайван өрсөлдөгч байхгүй. Тэгэл Russell ерөнхийдөө л Max юу хийх нь хадж байгаа л тавиагаал өөрийгөө андер каплахаас хамгаалал ингэ. Дээрэс нь би тэр нэг ганагийн дугуун дээр юу хэлчихсэн гэхэл нэг Pirelli-гийн изолоос ялцчихсан баггүй. Бид нар энэ зам ингээд угаасаа ингээд дугуй идэггүй юм одоо зам учраас бид нар хамгийн одоо юу дугуй зөөлхөн дугуйг авчирсан юм аа. Өөрөөр хэлбэл жоохон хатуу одоо C6 биш C5 4 3 авчирсан бол багууд угаасаа C4 3 гэл угаасаа 5% авдаг. Тэгэл 2 бит угаасаа ойлгомжтой. Бүр 2 биш бүр 1 бит хийгээд нэг одоо ч 2-оор байгаа шүү дээ. Тэрийг нь бүр ингээд яг тийм ойлгомжтой юм бас байхгүй болох аль болох зөөлөн дугаа авчирсан ч гэсэн нөгөө багууд угаасаа за 2 юм байна гэл ингээд яг тэрийг өрөөлж байна. Яг хоо Science Ocon хоёроос баха 1 биттэй стратеги ашигласан тэгээд. Яг тэгээд тэр хаанаас эхэлсэн бас энэ стратеги ачаар бас PR руу ороод хоёул оноо авсан. Бас ажилласан сайн байсан. Гэхдээ урд байгаа хүмүүст бол яг ингэж риски бас хэцүү байсан. Тийм учраас тэгэл за гэл автлын үнээр урдлын үнээр авч байгаа дүүрээгаал ялцчих PR болсон. Leclerc нэлээд гомдлоодсэн үгүй юу? Яагаад намайг сонсдгүй юм бэ? Дугуй солихгүй шүү. Одоо ингэчээд ингээд байхдаа яах вэ? Халан шүү л. Тэр юу болооцсон юм? Яг ерөнхийдөө стоп хийх гээд өөрөө гүрийгээдсэн юм шүү те. Баг нь болохоор 2 зогсоох гэсэн юм шүү. Тийм. Угаасаа хард дээр гарч ирсэн 2 хүн байгаа шүү дээ. Norris 2, Leclerc 2. Тэгээд ерөнхийдөө бус хүмүүсийг яаж харж агаад аль болох хард дээр удаан яваад
Тэгээ ажиглал гэсэн юм шиг. Тэгээ яг ерөнхийдөө бол би хоёр зогсож явна шүү гэж ярьсан. Тэнгүүт манай за дугуй гоё байна. Тэгээ хурд бол байна. Тэгээд дээрэс нь тэр чинь тэр ихний пит руу ороход ерөнхийдөө Norris, Antonelli интерес 0-2 маягаар л юу биш юм л шүү дээ. Дутх юмд тийм айхтар хоцрол байхгүй. Дууны электрик гайгүйсэн. Тэгээд тэрийг хэлсэн боловч тэг багийнхан үгүй байна чинь явахгүй байна. Тэгэл нөгөө plan B гэдгсэн чинь өөрөө plan C гэж. Тэгээд цаас нь copy гэж хэлсэн биз дээ тий. Copy гэдэг зөвшөөрчөөд гэсэн араас нь дахиад box дууж оруулаад би. Тэгэхээр уурлаад ашигсан. Би та нар хийж байгаа юус ойлгохгүй. Юус ойлгохгүй. Хамилтон бас жоо нь бас дургушаад багш байсан тийм. Хамилтон бол юу юм бэ гэдэг. Lap 12 дээр нэг зурам дайраад тэгээ уртлын шал угаасаа эвдэрсэн байсан бэл. Тэгээ өөрөөр хэлбэл нэг downforce-ийн 20 пункт гэж алдсан. Тэр нь нэг эргэлтэн дээр нэг 0.25-аас 0.100-ны нэг ч юм уу гэсэн наадсан. Тэгэхээр угаасаа тэгээ Lap 12 өнгөрөөл угаасаа Hamilton ардаас л гүйцэхгүй бол угаасаа хүнд гүйс төрүүлэх юм бол боломж байна. Бид угаасаа бол тэр ямар амтан гэсэн бэ монголоор? Би бол зурм л гэж бодсон. Мармаа төвчүүлээ. Тийм мармаа. Амар том юм шүү дээ. Тарвах шиг юм шүү. Тийм. Тэгэл зурм том баг яг шиг шүү дээ. Борно капибара шиг юм шүү. Хүүхдүүд үзээд өөрөөгдөө ойлаад байж байгаа. Түүнийдээ тэгээд яасан хэсэг нь ингээ зам дээр яац ял шүү дээ. Зураг гарцлаа. Тэгээд 20 жолоочийн хамгийн ганц цагаан хоолтой Хамилт юм л шүү дээ. Хамилт цагаан хоолт юм уу? Тий, тийм л. Тэгээ бас би бүр амар надад амар хэцүү байна гэдэг. Би амтд амар хайртай гэдэгс тийм шүү. Тий. Окей, за тэгээд уралдааны хувьд бол яг хамгийн сонирхолтой юм мэдээж Norris-ийн балаг хүнээ мөрөгдөг байснаар Piastri бол тэгээ гайгүй гараад үлдсэн тий. Тэгээд уралдаан угаасаа safety car дээр дуусах нь тодорхой болсон. За тэр замыг цэвэрлэл тэр хоёрын мөргөлдөөнийг цэвэрлсээр Norris-ийн машиныг холдуулсаар байтал угаасаа уралдаан дуусах нь тодорхой болсон тий. Тэгсэн чинь нөгөө өнгөрсөн жилийн Украин мах байгаа штэ. Russell, Max хоёр. Одоо нэгдүгээр байранд Russell явж байгаа, хоёрдугаар байранд Max явж байгаа, гуравдугаар байранд Antonelli, дөрөвдүгээр байранд Piastri болоо. За ингээд байрал бол тодорхой болсон. Тэгсэн чинь уралдааны өмнө Russell юу гэж хэлээдсэн бэ гэхээр нөгөө 1-2-т орсон штэ, quali дээр тий. Тэгсэн чинь за эхний эргэлт болтол та одоо юу гэж бодож байна? Хойч Max байгаа гэсэн чинь надад нэлээд олон penalty point байгаа учраас би бас янз бүр юм туршнаа гэдэг. Тэ запас байгаа гэдэг Максиг бас жоохон хатгаац. Надаа ингээд penalty point запас байгаа учраас алдах юм бол Макс л байгаа. Надаа бол нэг юу аахгүй. Тэнгүүт Хорнер юу яасан бэ нэ? Red Bull-ийн одоо энэ racing director дээр очиод за коммент сонсон биздээ тий. Бус нисгчнэр ерөнхийдөө Максыг одоо өдөө хатгалах хийх гэж орлох юм биш үү? Нэг сайн хараа. Тийм тэгсэн байлаа. Ерөнхийдөө provocation хийх хандлагатай биш үү? За тэгээд тэрийгэ үндэслээд ингээд цаашаа яваас тий. Энд дээрээс тэгсэн чинь safety car дагаа явж байсан тий. Тэгж жагаад Russell тэргүүлж явж байгаад нөгөө нэг safety car-н дээр урд байгаа машинаа гүйцэх хоройтой. Гүйцэх юм бол торгуулдаг. Тэгээ саяны уралдаан дээр улаан red flag-н дээр цуноодоо нөгөө Бермнийг үл эвдэрхийн машин гүйцснээс болоод бас 10 байр хурц торгуулсан тий. 3 penalty point-аас авсан байлээ. Яг тэрийг хиймлэр Russell хийх гэж оролцсон. Брейк тест хийгээд. Тэгээд safety car-ийн бараа ард бараг наалтан гутлаа. Гинт цахаар тий. Тэнгүүтээ ямар Red Bull уралдаан дуусны дараа 2 юм гомдол өгсөн билээ. Нэг нь бол яг энэ брейк тестинг хийсэн гээд нөгөөт нь болохоор Russell дөрөн дээр юм билээ шүү дээ. Safety car-ийн ард хамгийн ихтэй 10 машины одоо багтах зайтай тим холдож болно гэдэг юм байт юм билээ.
Тэгвэл ийм Russell энийг бол зөрчсөн гэдэг. Хит хол гэж. Одоо нэг зогсоод ингэж холдож штэ тий. Тэр нь л яасан. Тэгээд ийм хоёрыг гомдол мэдүүлсэн. Тэгээд FI хойныг нэгт за корпусын тал дээр л ерөөхдөө айгуу уян хатаа. Тэгээ энэ нэг тийм амар багхгүй байна. Тэр брейк дээр болохоор өгсөн тайлбарлалаар ерөөхдөө миний ойлгосноо шүү дээ. Russell иймэрхүү behaviorтэй тооромжлол. Тэгвэл нэг тийм энэ дээр бол нэг юм оод гаж тооромжлсон юм байхгүй тийм. Ер нь нэг ингэдэг иймэрхүү behavior одоо ажиглагддаг юм уу нэг тийм хэлсэн. Би тэгээд what зүгээр зүгээр мэдгүй би сонирхол юм. Яг ийм дээр нэг торгуул өгöd нэг хийж цааш чинь тэгэхээр бас тэгээ сонирхол хоёр талтай л. Тэр бол яг Russell-ыг толондоо харж байгаа гэж хэлсэн шүү дээ бүр. Тэр стилэн камерыг тий. Яа ингэж ийснэ харж ийснэ гэж харна тий. Надад л үзсэн гэсэн бүр яг. Мобайл гэж бодсон. Угаас жоохон дургуул дэрэг дургуул бүр дэнийг үл хийж байгаа. Тэгээ хоёлаа шууд райтын дээр гарсан тий. Russell намайг гүцчлээ гэсэн чинь Макс огцом тооромжлоо гэл. Шалгаа. Энд гэхдээ одоо юу гэж Russell одоо бас өөрийгөө Макстэй үзээд байна гэж хараад байна одоо. Тийм болохоор улам ингээд өдөөд байгаа хэлбэр юм байна. Тийм ба. Би л ерөөсөө ойрхон ба. Макстай ойрхон байгаад нь гэдгээрээ л одоо. Ялч гэж яваад юм шиг. Монголд кодод таралтахаар барчаар шалтгаан мөрлөж ирдэгшээ. Тэр шиг манай зөв Макс мөрлөд байгаа юм шиг. Оо яасан бэ? Тэ. Тэрэн дээр өшөө юу вэ нэ коммент. Тэр бол тэнэг л санагц те өөрч нэг. Бүр яг тийм спортлог юм ерөөсөө харагдаг. Муухай. Тэгээд муухайч яг тэнэг үйлдэл нь хийж байна. Тэнэг үйлдэл бас. За тийм болсон. Тэгээд уралдаанд миний хувьд бол тэгэл нэг 10-аас 5 оноо л өгсөнтэй нэг айхтар сонирхолтой болоогүй. Сүүлд л гоё. Макларны хоёрын алааныг үзснээсээ гоё. Тэр яаж иж нэг аваа үзв шүү дээ. Тэрнээс ч тэгэл. Тэгэн дараагийн удаа харах юмтай бол тий. Одоо ярих ярины сэдвэр тий. Драма үргэлжилсээр. Тийм. Миний дэл 5.5 оноо л. 5.5. Тэгээд надаас ярьцэл. Тэр хоорондоо алдсан болохоор 5.5. 0.5 нөө. За ингээд манай хамгийн анхны үүлэн дээрх дугаарыг хүлээж авч үзсэн бүх үзэгчдэд баярлалаа. Тэгээд лайк, share, subscribe дараа 7 хоногт бид дугаар бас ярилцаад хэрвээ болвол яг ийм дугаар орно. Тэрний дараа 7 хоног бол уралдааны араас угаасаа бас нэг дугаар орох нь бол баталгаатай. Австралид Red Bull Ring болох уралдаан маа тий. Red Bull багийн Home Grand Prix. За тэгээд үргэлж шилдгээрээ манайхан нөгөө лайк, share, subscribe бүгдийг хийгээд бидрийг дэмжээрэй. 600 сабтай болох байх юм байна. Манайхан асуултаас суугаарай тий. Асуулт суугаарай. Асуултаа чи богинрүүлсээр л байгаа. Тий харж байгаа шүү. Тий. Одоо Монголд амарч байгаа хүмүүс маань сайн ажиллаад өгөх байхаа. Амарчгаа дээрээ. Тий. Яа баяртай. баяртай. За баяртай.